Ердгүү баа бол харж байна. Шинэ бичлэг. Одоо морил би Готланд явах гээд Би явахгүй. анхаа намайг гаргаж ирж байна. Би швед Стокгольмд байна. Шведийн наадам. Готланд. Тэг би одоо автобус суух гээд энэ хараа ачаа гэх юмудыг энэ юмудаар бэлдсэн. 2 хоногт чи ийм их зүвхтэй явж байгаа юм бэ? 2 хоног гэсэн чи. За эмхтэй хүн гарч ирсэн. Үгүй амар мэдгүй гинт амар хэмт болцсон. Гэтэ Тэнгуут яг очисон чи өмсөх юм байхгүй тий. харин яг очсон чи өмсөх юм угаасаа байхгүй гэдэг юм мэдчихээн. Тэгээд тэгээ ба би одоо замд метрон дотор суугаад явж байгаа. Тэгээ би замаас нь Стокгольм суугаад суугаад тэгээд л энэ влого одоо ингээд хэлцгээе. Өөч баяртай гэлээ. Би байж илээ шүү дээ. Nej, alltså att du kommer inte vara med. Баяртай. Би бас энэ влог Justin хийн Bieber. дээ. Тийм үү? Сар хийн. Окей. Ингээд метро зух гэсэн чинь ингээ хоцрогдолтой зөндөө хүмүүс тоогоо хүлээгээд хаашаа явахаа мэдэхгүй наашаа цаашаа гүйлцэн их юмнууд байж байна нараа. Тэгээ энэ юунаасаа хоцрох гээд байна. Онгоцноосоо хоцрох гээд. Тэг явсан онгоцноосоо хоцрох гээд сая бүр такси 1700 крон гэжсэн. 1500 Монголоор одоо хэд юм битгүй. Хэдэн зуун мянга. 100 евро тий. 180 180 евро гэжсэн сая бүр такси гинт мөнгөө нэмж мэ. Гэтэ одоо ингээд нэг учир нь болох гэдэг шиг ээ. За Готланд явахад бэлэн. Жохон адал явдалтай л Харин хоцрох гол. Гэтэ амжина. амжнаа. Амжина амжина. 1800 крон төлөхгүй. Окей. За манайхаа бит хоёр буутандаа сууж чадсан. Тэгээд энэ хараа амар ингээд лаг буутан дээр ингээд явж байна. Тэгээд бит хоёр бүр гүйлдээд яа, гүйлцээр агаад наашаа сууж амжиж ирлээ. Би яг л хоцрох гэж бодсон. Цээж хорслог ус. Гэтэ амжаад одоо энэ хараа амар гоё ингээд буутан дээр ирсэн. Тэгээ одоо 2 цаг маг 30 минутын дараа 2 цагийн дараа бит хоёр буун. Яа. Тэгээ Анука гэртээ гоё хүлээгээд иж байгаа. Өнөөдөр ингээд амар хүлээгээд. Наар амар салхитай. Ийшэнээс сая гоё наарч аргаад тэгээ энд ингээд бүр харанхуй болцсон байна энэ тал нь. Гэтэл гоё гэгээдэ. Оо, бороо орооч. Shit. Jag blev jätterädd. Shit. Oh my god. Ямар амар үлээ. Тасхаар. За за одоо бит хоёр өрөөндөө орох чинь гэж. Өрөө байхгүй. Одоо бит хоёр Энэ ус Юу яах чинь? Юун дээр авах чинь. Сандал дээр очиж сууя да. Жохон жохон амраатах юм. Alltså, oh. Så. Хоёлаа намар уу яхаа. Амар амттай. Ус бүр амар хэслэжтэй. Юу Тал дээрээ суучлаа. Захиалсан юм шиг л суугаа авчлаа. Ийм цонхны хажууд. Харин тийм нэ. Угаасаа хүмүүсийн суудлуудыг аваагүй юм шиг байна. Тийм болохоор бит хоёр. Аа, баярч тийм камерын дээр ингэ харсан чи. Чи камер харсан. Лаан гэсэн. Оо ятал. Thumbnail. Камер харчих юм аа? Үлээ? Харчих байгаа юм уу? Талтаач. Аа nice. Оо. Яа, талтаацсан камертай яваад. За за. Тэгээ одоо жоохон амарлаа. Тэгээ хэдүүлээ. Готландд буугаад Анутай болт. Ану юу гэгээ сууч. Унтцсан байна уу? Эсвэл тэсэн яадаг үлээж гин үү? Хоолоо бэлтэж гин үү? Асаа дис дис тахаас яриад сууна ингээ зураг навцсан шиг. Хуурамч харагдаад байна. Зураг навцсан шиг харагдав. AI хэрэглэсэн байх шиг. Vlog-ны update бит хоёр Готландд ирсэн байна. Таксин цуг гэсэн чинь таксин fucking 600 кроны такси зүгээр 5 минутын явдаг газар. Тэгээ 3 км бит хоёр энэ Готландыг тараад алхаж гин. Баби тийм ингээ галзуурах гэж байна яг. Тэгээ одоо би ингээ та хэд жоохон vlog update хийх гээд энэ Готландын энэ юу гэдэм бол Game of Thrones-н дээр ирсэн байна. Аа та хэд харж байгаа яг Game of Thrones шиг харж байгаа. Тэгээ тэрний яг голоор нь гарч ирээд ингэж харагдаж гин. Тэгээд шивэдэд ингээ орой болохоор ингээ зун болчихлоор нар буудаггүй. Үгүй нар буугаад гэтээ ингээ гэгээтэй байдаг нэг хамгийн гоё. Тэгээ одоо бит хоёр хүн байхгүй жоохон аим шигийн хоёулах нь алхаа явж гин. Баби яг. Зэ. За одоо тэгээ бит хоёр үргэлжлүүлээ. Дахиад сая 45 минут Maps-н дээр гарч ирсэн 20 минутын алхах цаа одоо дахиад 20 минут алхах. Одоо гэртээ орсон юм шүү. Тийм үү? Okay. Good. Бүр ингээд яг гадаа нь ингээд хоёулан л хараа зогсоодсон. Гайхсан байлгүй энэ хоёр юм юу гээ яваад байгаа юм. Хоёр Хоёр. Хоёр Аз юм шүү. Хоёр жоохон охин. Яа. Энэ араа маа байлаа шороотой зам. Сая бүр гэд нэг гачин зам дээр явсаар байгаа. Одоо бит хоёр. Дахиад Чин чинээс бүр манаар мандчихэд юм. Аялал нэрээ өчигдрийн 6-аас эхэлсэн одоо хүртэл ингээд дуусаагүй. Явж байна. За одоо тэгээ удахгүй дуусгая гэж найдаа. Яг ундлаа. Гурав Готландын төвөөр алхаад явж байна. Тэгээд өглөө бит гурав гоё өглөөнийхөө цайгаа идчихэд beach bag дотроо баха юмнуудаа хийцэн. Тэгээд ингээд одоо далаа хараад зогсож байна. Харагдаж байна уу? Энэ vlog бидэд Готландын яг төвд нь ирсэн байна. Тэгээ одоо цэцгээрээ нөгөө цэцгэн тэтмээ хийх гэж байна. За энэ чи бол ер нь бол монголоор хэлвэл бараг Монголын наадам шиг юм болж байна. Монголын наадам гинэ. Шведүүдийн тийм зунаа өгтөж авч байгаа баяр. Бараг шведүүдийн наадам шиг л тийм том баяр болдог. А тэгээ нэр тэрийг ингээд дээшлүүлнэ гэсэн. Тийм. Тэрийг дуудулангаа дээшлүүлнэ. За манай хоёр Дуугаа мэдэндээ дуулаа үзэлчих. Смокруудана, смокруудана. Гулгаад байна нөгөө уулын төрсөн. Баби уулаад. Оо оо. Скол. Йоо гоё үтэн. Асаа Тэгээ ийм төмөр утсаараа гадтай давхарлаад эхлээд ингээд толгоогоо хэмжинэ. Аа тийм үү. Аха одоо иймэрхүү байж штэ. За. Иймэрхүү байна. Тэгээ ард нь уяна гэж бодно штэ. Би жоохон сул авч болох юм уу? Сул гэхлээр чи ингээд нүрлөж унж. Аа, Минь окей. артталт нь ингээд асуу тип дроу тэгээд ингээд яадаг ийм бандар уяна. Тэгэхээр дэг өөр өхөс яра. Тэгэнгүүтээ энэ одоо энэ ч ингээд майталцчих штэ. Тэнгүүд ингээд давхарлаад давхарлаад жоохон зузаан болгоно. Жоохон биетэй болгоно. Тэгэхээр чинь ингээд ингээд барчих واخгүй. Тип фира канша дөрөв давхарлаад Энэ түрээд авах юм. Шивэдүүдийн наадан дээр шүү дээ. Кранс тэр хийж мэгээд. За тав дахь ингээд давхарлаа. За. Хүрх юм уу? Аа зөндөө уттай. Тийм хоёр аа. Тэгээд ингээд энэ чинь одоо ингээд хачлж хупастын Kan det kan. Би бүр хайчилдаг тунг авъя гэж бодчихсон. Аа нэ. Тэ det behövdes ju inte. Nice. Ийм Одоо- жижиг гинөө. Ингээд артлалт нь ингээ уйчиж. Аа окей. Тэгээ хөстөрөө. Аа. Окей. Тэгэнгүүтээ det här är basen. Тэнгүүдээ энэ гогцоогоор нь тэр уягаа ичих байхгүй юу? Уях уягаа. Тэнгүүдээ энэ дээр чинь одоо цэцэгнүүдээ ингээд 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 ингээд. Зүгээр ингээд явчих юм Тий. тий. Арай жижиг юм уу? Асуу. Харин тий. Үгүй зүгээр ээ. Гэтэ ингээд чигээл эндээс чинь энэ тий. хүртэл явчихсан. Банд нь болчихно. Уяа байгаа уяа. Манай цэцэгнүүд зүгдэр ануу юм хөөрхөн цэцэг. Энэ гурван пакет цэцэг. Тэгээ энийг шинээр авсан. Нэмж авсан. Би жоохон ягаан цагаан литфаре. Яа. Одоо Нэг шүү. иймэрхүү Ингээд суучвал ингээд жижигхэн олон төрлийн цэцэгнүүдийг ингэж аваад ийм богинохон байж иж ингээд ороож болно. Хитрхи урт байвал нүүрлөө ингээд унчна гэсэн үг. Аа зөв. Тэгээ ингээд олон төрлийн цэцэгнүүдийг ингэж хийгээд тэгээд нэг книтэй болгоод ингээд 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 үргэлжлүүлээд орооч. Тэгээ ингээд хайшлаа явна гэсэн тийм. Тий жижигхэн болгоо хайчлаад Nice. Alltså typ sån kanske. Alltså гэхдээ өөр өөр цэцэг гэж байна. Typ så här. Тэгээд typ så här. Тэнгүүд нэг юу болчихж байгаа букет. Букет. Энэ литэн букет. Тэнгүүд ингэж ярьж агаад typ ингээд ороогоод ингээд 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 ингээд. Юугаар орох юм бэ? Тэгээ одоо энэ сул туруудаараа ингэж яваа. Аа энэгээр дахиад орох Аха. юм тий. Жохон чанхан шиг ингээд ингээд ороогоо яв. Хайчлахгүй Аа энийга тэгээ чинээс 3 явцсан баа мó тий. хоёр байгаа. Гэтэ ингээд хайчлаад Окей. дээл утчих болно. Тэгээд ингээ үргэлжлүүл явах байхгүй юу? Fattar ni? Ja. Så. Окей. Nice. Vita segel, vind och sol. Alltså helt slut. Kendall vlog mom шиг. Andas över att vi gjorde. Одоо өрөх юм уу те? Glöm den snö som föll i fjol. Syster Дахиад сул. Eller jag vet inte. Så. Oh my god, det här är jättefunny. Vänta jag Jag dör. Tack! Ej öron, ej öron, ej svansar hava det. Ej öron, Баба ирж байна. svansar hava det. Goa klackan, goa За манайхаа бит гурав одоо жоохон сэрүүцгээд гээд далайн орол дээр ирсэн байна. Тэгээ бикинигээ сая сольж өмсөөд одоо энэ гоё хүүтэн хувц руу орох чинь Анука сая ороо явцсан. Хэдүүлээ сэлж байгааг нь харцгаая. Сэлсэн үү нэ за? Жоохон сэлээд үзүүлч. Энэ хараа. Уи! Араас тэрвэрч байна. Гэртээ хүрээд ирсэн байна. Тэгээд одоо буцаад гарах гэж байна. Анукагийн өрөө бит гурав Анукагийн хоёр орыг ийш нэг нэглүүлээд тэгээд Бабед ингээд бас нэг орыг тэр өрөөнөөс зөөгөөд авчираад өрөөд ирсэн. Тэгээд одоо сая нүрээ жоохон будчихлаа. Дахиад жоохон нэмж будаад би өнөөдөр үсээ ингээд авчичлаа. Тэгэхгүй бол жоохон идраад санагдаад ингээд артлаас ямар ачаасан мэдэхгүй байна. Энийг бүр айл дээр авч исэн. Би нэг бол нэг өмдөн дээр өмсдөг. Гэхдээ мицомор юм чинь ингээд өнөөдөр өмсөө балерина гуталтайгаа тэгээд цүнхээ бариад одоо Анукагийн найз руу очиж жоохон hang out хийн гэдгсэн. Гэхдээ тэрнээс өмнө бит гурав оройныхоо хоолыг нэг газар идэн. Гэхдээ хаана гэдгийг одоохондоо сайн мэдэхгүй байна. Тэгээд утгагүй бит гурав гарлаа. Тэгээ оройныхоо хоолыг идээд Анукагийн найз руу очиод тэгээд дараа нь орой юу руу явна. Нэг онгорхой байгаа нэг клуб руу очиж үзье гэж бодсон. Та хоёр орж outfit аа үзүүлэх үү? Сайн уу? 안녕하세요. 감사합니다. Үсээ юуг нь пигэж нь авчил гоё л. Аа. Гэ жинхэнэ сара Midsommar vibe юм уу? Vibe vibe юм уу? Мэдгүй нэг хормонд явах гэж байгаа юм шиг. Харин Энэ нэг манай хатан хам бит хоёр бит хоёр ам хин баби бит хоёр ингээ хажуудлынх нь юм. Юу гэдэг лээ нөгөө хажууд нь ингээ зогсоод ичдэг. Side character. баахан цагаан огт бол white party-д явах гэж байгаа юм шиг. За чиний палаа чанаас авсан. Би Gina Tricot-гоос авсан. Шведийн нэг брэнд. Last minute shopping болсон. Аа. За чиний палаа чанаас авсан. Би палаж Зарагаас авсан. Үгүй нэрээ ярлаг кино аваагүй байгаа юм шүү. Дотор нь ажиллах болохгүй. Аа яа. Мм. Өмнө жил авчихсан. Одоо л өмсч Оо байна. тийм үү. Ингээд бариад тэгээд балерина гутлаа өмснө үү? So. Миний outfit нэг юмрхүү. Så jag vet inte om jag gillar min outfit faktiskt om jag ska vara ärlig. Jag vet inte. Жохон тэнэг харагдчихлаа. Jag vill inte vara söt. Men det är jätteskandigt. Och det är Scandidag. Scandidag, okej. Story. Лайк дараад дараад өгөөрэй. Аа, сая Анукагийн шивэд найзуудтай уулзаад Амар гоё харагдаж байна. Тэрэлээ. Гинний хаяа. хороо. Руу өглөөс ирээд тэгээ шууд далайн эрэг дээр очиж бие шарсан байгаа. Тэгээ өдрийн хоолыг гоё нэг амттай шницел идсэн. Зөндөө амттайсан. Тэгээ дараа нь Стура Торис дээр ийм шведийн нөгөө нэг тоглолт болоод хөл бөмбөгийн. Тэгээ бүх хүмүүс ер нь бол Готландын ихэнх хүмүүс очсон. Тэгээд дэмжээд даанч харамсалтай нь хожигдсон. Гэтэ сонирхолтой байсан, анх удаа баг ингэж олоолаа хөл бөмбөг үзэж баярлаж утсан. Тэгээд оройныхоо хоолн дээрээ бид гурав пицца хавааж идээд бас нэг social media хийдэг залуугийн ресторан юм бэлээ. Санаандгүй явж агаад орцсон. Тэгээд ер нь бол амар ядарсан байсан болохоор нэг их юм яриаггүй энэ vlog янзлж байхдаа тийм болохоор ингээд voice over хийж байна. Тэгээд сүүлийн 2 хоног бол үнэхээр гоё цаг агаартай байсан. Тэгээд гоё нар жаргахыг өдөр болгон харсаар агаад гэрлэг явсан байгаа. Нахан Готландын нар жаргалт нар жаргаж байна. Цаг одоо хэд болж байгаа юм бол? Охтууд маань ингэ бичлээ гэж зогсож байна. Нар бүр ингээд минут өнгөрөх тусам бүр амар гоё жаргаж байна. Вау. 50 shades of orange, pink, Blue. yeah, White. black, orange. Orange is the new black. Одоо би тэд гэрлүүгээ алхах чинь. Манайх ингээд тэрийг даваад энэгээр ороод байгаа. Окей, varsågod. Thank you. Өнөөдрийнхөө vlog-ыг дуусгая гэж бодлоо. Маргааш баба бит хоёр буцаа гэрлүүгээ харин ингээ хараад амжичлаа. Өчигдөр ч гэсэн амар гоё байсан. Зөндөө гоё бичлэгнүүд хийсэн байгаа. Тэгээ өнөөдөр бит гурав жоохон гадуур яваад хөл бөмбөг үзээд шивэд данч хожигдсон. Тэгээд Vlog оо дуусгая. Дараагийн vlog оор уулзцгаая. Мэдээж like дараа, subscribe дараад, comment дээр бичээд сэтгэлээ та хэд үлдээгээрэй. Тэгээ энэ vlog таалагдсан гэж найдаж байна. Тэгээ хоёр найзтайгаа амар гоё ялаа. Bye. Ой, comment үлдээгээрэй. Like and subscribe. Like and subscribe. За, bye.